Манай соёмтотгол компани 1990 онд байгуулагдсан. Энэ Монголын зах зээл дээр хамгийн анхны арилжааны даатгалын компани байгаа. 90 оноос хойш одоо 27 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. А манай даатгалын компани бол нийт 10 тэрбумын хөрөнгөтэй. А нөхөн төлбөрийн нөөцийн сан бол одоо 5 тэрбум төгрөгийн нөөцийн сантай ийм даатгалын томоохон компани нэг ээ. Өнөөдрийн байдлаар бол манай компани нь хөдөө орон нутгийн Улаанбаатарт 18 салбартай ийм даатгалын үйл ажиллагаа явуулж байгаа. А санхүүгийн зохицуулах хороноос зөвшөөрөлтэй одоо 32 даатгалын бүтээгдэхүүнээр бол үйл ажиллагаа явуулж байна. А үүний дотор бид одоо Дэлгүүс ав центртэй энжлээс бол мэрэгжлийн хариуцлагын даатгалаар хамтарч ажиллах юм гэрээнд гариус хэрэг зороод байна. Энэ гэрээний маань утга учир болохоор зэрэг бусдын одоо эд хөрөнгө аймнаас эрүүл мэндийг хамгаалсан ийм даатгал байгаа. Гол нь бол одоо Дэлгүүс ав центр үйлчлүүлж байгаа автоэр эзэмшигчдийн эрхсийг хамгаалсан санхүүгийн эрсдлээс бод хамгаалсан ийм даатгал байгаамаа. Өнөөдрийн төвшин засварын газрууд бол маш олон байдаг. Эндээс бол одоо зарим засварчд бол одоо өөрсдийн одоо санаатлан санамсаргүй үйл ажиллагааны улмаас одоо 90 вольтын дотоод чангалагч байдаг юм уу? Буруу угсарснаас болоод засварын газраас гарч явж байгаа замдаа бол осол даваар төртөх асуудал бол нэлээд төгөөмөл тохиолддог. Ингээ эцэстээ ямар ч хариуцах эзэнгүй өнгөрдөг. Энэ асуудлыг бол одоо эцэслэн шийдэх утгаар бол одоо Дэлгүүс ав центртэй мэрэгжлийн хариуцлагын даатгал гэдэг даатгалаар бол хамтарч ажиллаж байна. За энэ даатгал маань болохоор Дэлгүүс ав центрээр үйлчлүүлсэн одоо тээвэр хэрэгсэл эзэмшигчд тэднэрт одоо учирч болох одоо эдний засварчдын инженер техникийн ажилчдын санаат болон санамсаргүй үйл ажиллагааны улмаас хохирсон хохирлыг даатгалын компанид бүрэн хариуцах ийм даатгал байгаамаа.